За, тэгэхээр өнөөдрийнхөө cooking stream-ийг эхэлцгээе хэдүүлээ. Одоо энэ хутгыг би задалжвал ер нь бол хийх гээд байна. За, тэгээ өнөөдөр бид нар зочинтой. Мэдээж би хоолыг ганцаараа хийж үнээрийн барахааргүй болсон бөгөөд 50 50% эрхээ авч найзыгаа дуудсан байгаа. За, өнөөдрийн бидний зочин бол Мори апа турата. Мори апа. Hello guys. Тэр өнөөдөр бид нар дээр Инари ирсэн байгаа. А миний хутга аймар мяахгүй юу те, би cooking stream хийхийн тулд хутга авсан. Тэрийг зааж чаддаггүй. Би дэлгүүртээ нарийнхан хутга байсан заа юу. Тэр би за нэг л авч байгаа юм чинь заазуур авъя гэж бодоо. Тэгээд заазуур авсан байхгүй. За, тэгэхээр өнөөдрийн меню бол эхлээд бол mac and cheese-тэй chicken заа юу. Mac and cheese-тэй chicken. Тэгээд хулууны салаттай tiramisu cake. Нөгөө дуугаад байна. Tiramisu cake. Тэгээ tiramisu cake-ийг би торт гэж бодоод өндөг мөндөг ордог гэж бодсон чинь яг үнэндээ ордоггүй байсан юм билээ шүү дээ. Тэгээ би tiramisu cake хийнэ гэнгүүтээ би бүр аймар өндөг мөндөг Өндөг гэхдээ тортны хэв авсан байсан. Тортны хэв. Би надад тирамису хийя гэж гэсэн байхгүй юу. Тэгсэн чинь ок гэдгийгсэн. Тэгээ өнөөдөр яагаад ч юм ингээд тортны хэв авсан. Тэгээ би аймар гайхаад тортны хэв гэж одоо ингээд нөгөө тирамису хийдэг нөгөө саваа хийлээд байгаа юм байх даа гэж бодоо. За гэж өнгөрөөсөн нээрээ тортны хэв авсан байсан. Тэр бүр тэрнээсээ ингээд жигэндэг тортны хэв байсан. Би тортыг жигэндэг л гэж бодсон. Тэгээд бас өндөг авсан байсан. Тортонд өндөг ордог үсттэй. За, тирамису кейкэнд юу юу орохыг би та нарт. За, энэ бол манай хамгийн гол орц заяа. Энэ бэлэн юмар хийжсэн юм билээ шүү дээ, guys. Энэ болохоор lady finger гэдэг Lady finger. Хоёр нь болохоор крем, болохоор whipping cream болон cream cheese орно. Яа. Тэгээд мэдээж ванила. Ванила сахар орно. Тэгээд болоо. Чи нунтаг какао авсан уу, аваагүй юм? Надад нунтаг какао байгаа. Тийм үү? Аа, тэгээ нунтаг какао авсан. Би перц байна. Миний гам нь ийм байхгүй юу? Аймар аюултай харагдаж байгаа ийм нимгэн. Тэсний ингээд ийм төмөр ган. Энэгээр бол хүн чаавал бол нэр шууд л бараг үхнэ нөө. Би нэг аймар инээхэн юм ярьж үү. Зайлтай холбоотой. Би ингээд цэцэрлэгт байсан байхгүй би. Би бараг цэцэрлэгт байсан чинь 4 5 настай л байсан баг заяа. Тэгээ 4 5 настай байхдаа ингээд тэр үед ингээд аймар тунас чи байсан юм аа. Тэгээд ингээд баагаад ингээд хоол идээд тэгэнгүүт ингээд ангийнх нь багш нар ингээд аяга угаадаг байсан байхгүй юу? Тэгээд ингээд нэг удаа би ингээд багш дээр очиод ингээд багш аяга угаач. Багш дээр би туслах уу гэдэг байхгүй юу? Тэгсэн чинь багш ингээд аяга жаахан. Тэгээ багш ингээд над руу харж тавьчихсан. Чи зайлч байхгүй. Би бүр ингээд жаахан уучиж ингээд явсан. Тэгээ бараг ингээд нөлөөсөн илээ бараг өлсөн. Тэгээд ингээд би ингээд аймар тэгээ би ингээд буцаа алхацсан байхгүй юу? Тэгсэн чинь манайш хүй хүй хайц би чамайг аяга зайлсан. Яа. Яа, би тэрийг бүр ерөөсөө мартдаггүй за. Бүр аймар ингээд сэтгэл аймар аймар гэрэл алсан юм шиг. Шууд үрээж зөрөгтэй чадахгүй байна. Наа чи аймар цацрах юм шиг санагдаад байгаа. Чи яг олдоод байгаа. Чи намайг юмар бүтээч дээ. За чи. Оо. Оо. Наа чи яг юу юм? Уул боо. Наадхан дээр чинь тавиад идэх юм уу? Үгүй, тавиад идэхгүй нэ. Аа, яах юм? Одоо энийг кофе Кофенд дүүрээ. Хар. Аа. Кофе хийх юм уу те? Аха. Оо, чи бүр кофений машин татсан юм уу? Тийм штээ. Nice. Би хэлсэн штээ энэ хэд. Тийм үү? Чи тийм кофений машин татсан. Одоо яах энэ дээрээ дэвсэх юм уу? Одоо кофегоо нэг саванд хий. За. Биш, ийм хавтгай саванд хийх юм шүү те. Тийм. Дүрж болох сав. Тэгээд бас ингээд халуун юм болсон юм чинь тайлахгүй. Энэ халуун биз дээ. Халуун. Тийм. Юу гэсэн үг вэ? Би юу төлөөсөн? Хуванцар юм халуун юм хийхээр сонин санагддаггүй юу угаасаа. Зүгээр юм уу? Хуванцар аль хуванцар? Энэ шилэн дотор хийх гээд байгаа юм шүү. Би дотор хийх гээд Үгүй ээ. Үгүй. А, кофегоо нэг юмд тусдаа авъя гээд байгаа юм уу? Тэгээ дахиад кофе чанах юм уу? You didn't have to. Яа, пад мэд хийгээд ах юм. Хүүтэй. Хөллөгчийн дотор түр хийчих юм уу? Балкон дээр гаргаад тавьчих та. Утааны амт орчуулах. Үгүй л шүү дээ. Зүгээр л шүү. Оо, шингэцэн аймар. Уугаад байгаа юм. А сонсоход нэг үе юу? Ямар ч аймар шингэсэн байна уу? Пад мад над. Хөөе наа чи нунж. Хөөе хөргөгчинд хийчихлээр наа чинь бов нь юу яах вэ? Сорох уу? Уух уу? Бов нь уух юм уу? Тэгээ тавиарай тавиарай. Ямар юм аа? Дугаар. Тийм манай хинэм жоог мадтай. Үгүй надад чи арвижуулж болохгүй мүү? Болох байх уу? Тийм л юм бол ийм хавтгай том биш босоо өндрийг хийх байсан юм шүү. Ямар ялгаа. Босоо Монгол боо. Гэтэ ямар гоё алхам их санагдах юм тий. Үгүй юу. Ямар гоё эмэгтэй юм битээ гинэ. Оо баярлаа. Миний пиавар. Хүчээ да би зүг үзье. Хөөе. Хүчээ. Надад ийм би ийм юм зүүхээр яг цэгээ хүн шиг харагдсан шүү. Чавхан мó бүр ингэж явсан. Тийм байгаас тий. Йоо. Яг чиний чих чинь юм дүлэн болохоор тэр шүү. Би нэг тийм цэгаан харагдаж юм шиг нөө хэзээ ч зохиогүй юмаа зүүчихсэн юм шиг. Аймар зузаан л цэцгээ за какао ч юм уу зузаан цацахаар аймар муухай болчих. Аймар зузаан л цацаг та. Миний үсийг хатаа. Энийг энийг Би тийм. Өө бүр том том шүү. Бантаг хурил ямар бантаг жаа юм. Үгүй гоё л харагдчих штэ. Гараа онгойлгохгүйгээр ингээд ингэчүүл жоохон жоохон харагдчих. Тийм бас тий. Үгүй байгаа мó? За болно болно. За. Энэ чанаа. Зүгээр юм шиг харагдсан. Ийм боллоо guys. Бараг л тирамису байгаас тий. Вау. Олж баалаад байгаа юм шиг. Нэг багадаа төөрөлдсөн нэг хоёр гүнж ээдэн штэ. Хоёр ихэр охин л мэдх юм бэ. Эцэг эх нь салаа явцаа ихрээр нь. Тэр чинь болохоор кино. Тийм. Хүүхдийн Барбигийн хүүхдийн кинонд үзэж Би байгаа. Барбитай хүүхэлдэй кино үзэж байгаа шүү. Би Рапунзел л гэж мэдх юм бэ. Хоёр гүнж. Дуурайлаад идэг. Нэг нь болохоор Аа, цэнхэр ягаан хоёр талаасаа дуулаа. Яг мэдээд байгаа юм. Мэдээд Чаад нээрээ мэдээд энэ хоёр талаасаа дуулаад дуулаад гарч ирдэг юм үү? Усан цэнхэр палаажтай нөгөөх нь яг би бэби пинк палаажтай мөн биз дээ мөн үү? Худлаа яриад байгаа мó? Зүгээр явуулаад байгаа мó? Та юм. Тий, тий. За, болоо болчихсон. Одоо унтраахгүй байж байгаа цаагаа шууд дууны урьдчилж халаахдаг гэсэн үг болоо. А дахиад тэр түүр юмн дээрээ цаас тавьж байгаа тийм үү? Тийм. А окей. Маш өгч би юу чи? Эла хамт. Тэгээд энийг би тийшээ гаргаж тавь тий. Болгоомжтой, болгоомжтой. Болгоомжтой. Аа! За. Тара, болоо. Я. Болчих. Энэ гомстой. За за. Үргэлжлүүлье. Цаас маань. Яг багтчихсан шүү дээ. Жоохон наацсан тэр. Зүгээр зүгээр. 25. Дахиад амталсан дахиад. Тэрийг би онгойлгоч. Хүй. Яасан? Яава. Шууд төмрөөр нь хийчих юм уу те? Хар юмаа доор нь хийхгүй те. Хар юмаа доор нь над чинь энэ чинь ингээ гол нь тогтох юм уу? Өөрийнх нь юм чинь тогтох шүү дээ. Одоо тогтох үү? За холдор гараад төлчих үү? Чи юм хийхгүйсэн. Аль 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 аль. 2 дээр 25. Тавьсан. Жоо хөргөх хэрэгтэй байна. Аль би амсна. Oh my god. Нэг амттай юм байна. Жоохон чихэрлэг амттай. Давс их үү? Тийм. Энэ юуны амт вэ? Тэгээ хулуунаасаа болоод чихэрлэг болчих. Давс хийжүүл яг гоё болох байх. Энийг beer гэнэ guys, энэ beer юм уу? Beer шээ. Юм ээ? Гэр дээрээ сормуус хийгээд. Би хийгээд өгье л доо. Би дараа булааны дараа би хийх үл. Сормуус хийдэг болсон биз дээ. Энд дээр жоохон гэрэл рүү орж ирэхгүй бол Харин тийм юм биш та. Мулаа их чинь бир болох юмсан гэж боддог доо гинэ. Би ч гэсэн. Stop it. Ямар самарс хүүхэн юм бэ? Заазаараа холбуулаарай. Заазаар хаана байгаа? За ингээ баярлалаа. Би тийш очих болчихоо. Ийм хатан ээжтэй болгочихгүй. Намайг баярлалаа. Баярлалаа. Йоо ёо. За энэ нарыг өмгөөлж хамгаалах. Хэн гэнэ? Эдийн наах уу гэж хэлдэг гинэ. Би яа? Би наадах чи мэд харал өстэй. Мэдэхгүй шүү дээ. Үгүй. Эдийн наах вэ? Тийм болсон архины төрлийн мөрөөс уухаа болсон. Аа. Бид нар өглөө 7 цагт босоод богдуулан далхдаг. Аа шар бас сэгсгэр байхаар нь будаа юм уу fried rice гэж бодож шар сэгсгэр нь ийм гоймон. Mac and cheese. Mac and cheese. Ийм гоймон байгаа шүү. Өнөөдрийн салаад бол ийм харагдаж байна. Хулууны салаад. Зүгээр зүгээр. Тэгээд гоймон хийж үзье. <gasps> Ямар Йоо. амар гоё. Тохионы махан гэсэн бүр аймар гоё байсан байна. Аа нэг яаж идэх вэ? Йоо. Ийм гоё хоол иддэг охидуудыг хүнтэй суулгах шүү. Тийм биш аахгүй. Араас нь өөр. Махан гэхдээ бүр яг тарч те. Махан бүр аймар гоё амттай байна. Энэ нөгөө нэг BBQ соусаар амтах хэрэгтэй байсан жоохон spicy соусаар амтсан байхгүй юу? Тэсний ер нь гоё. Thank you. Тийш амтсан. Би энэ амтыг мартахгүй хаа. Одоо байн байн ирэхээ олно. Одоо хээрийн цөвөнгөө марцаад шууд хээр очино. Дахиад хэвдчихгүй юм уу тийш. Энэ гэхдээ 180 дээр 20 25 минут болгосон уу? 30. 30. Гоё. Яа ямар гоё juicy хүмүүс юм бэ те. Өө тийм бүр үнэхээр гоё амттай байна. Хоорондоо аймар гоё зөрчиж байна. Тэр нь надад аймар гоё. Амтнууд нь Үгүй ба харагдах нь ч бас аймар гоё. Мм яа. Хэдэн цаг хийж юу? 3. Бараг 3 байхаа. Тэгээ яг хийсэн нь бол 2 цаг байх та 1 цаг нь хангалтсан. Хойлоо бүр 12 цаг. Эзэн ч явах гэсэн нээрээ л 12 болох юм. Энэ гэхдээ 12 цагт хийсэн хоол хэд харамсахаар. Би чи хувцас тайлж байгаа идэхгүй бүр халууцсан шүү дээ. Тэгэл дуусаа. Тэгэл алуун. Тэгээ шууд та нар бооцоогоо тавивал 2 эсрэг 1. За яг үнэндээ энэ хоёр чинь бас надад босс шүү дээ. Тэгэж авахгүй. Ингэж Ингээ ууглаа да. Доогуур нь ууг. Аа за. Үүшээ энэ тавг нь ямар өөр юм бэ? Э би харуулчих камерт. Тирамису. Энэ үгээрээ бүр урсаж мурсан юм хаашийн. Йоо ямар галзуу харагдчихна. Яг ингээд бялуу хувааж байхдаа Монгол улсыг хуваагаад идсэн гэсэн үнэн үү? Ямар вэ? Аймар гоё. Ваа гоё юм гинэ нэмээ. Кофений амт амт бүр аймар гоё болчих. Кофе юм уу? Кофетэй. Харин Я нэгнээс идэх юм байна. Идэрэ идэрэ. Хааны. Хоол идэхээр аз жаргалтай болдог үү? Аймар гоё. Йоо ямар гоё юм бэ энэ гэхдээ. Яг л түлэжүүрийн тирамису кек шиг болчих. Йоо. Аа. Шинэ жилийн бялуу захиалгаараа. За өнөөдрийн cooking stream амжилттай болж өндөрлөө. Үзсэнд баярлалаа. Аха. Аа.